Шинэ ондоо шинэ хаустай болох гэж байгаа танд зориулаад Улаанбаатар хотын төв хэсгээс ердөө 12 км-ийн зайд байрлаж байгаа цэвэр агаарт 5 тухтай орчинд 212 м квадрат single house-ыг танд санал болгож байна. За, энэ house нь мэдээж орчин үеийн шийдэл дизайнаар баригдсан бөгөөд каркас макин блок дүүргэлттэй, металл фасадтай мөн металл хийцлийн 3 давхар цонхтой учраас таны сонголтонд бүрэн нийцнэ. За, нэг давхрын зохион байгуулалт нь үүдээрээ орж ирээд угаалгын өрөө, нэг унтлахын өрөө, зочны өрөө болон гал тогооны хэсэг нь байрлаж байна. Харин зочны өрөө нь void буюу 6 м өндөр таазтай. Хоёр давхрын зохион байгуулалт нь хоёр унтлахны өрөө мөн хоёр давхрын амралтын хэсэг нь байрлаж байна. Сүхбаатар дүүргийн 20 дугаар хороо буюу Бэлгийн Цолмонгийн амд байрлаж байгаа 212 м квадрат single house-ыг танд танилцуулна. За, энэ house нь хоёр айлын эзэмшлийн 1400 м квадрат газартаагаас гадна хоёр машины дулаан гаражтай, 10 орчим машин зогсох зогсоол талбайг бэлтгэхээс гадна хүүхдийн тоглоомын талбай гээд бүрэн тохижилтоо хийсэн, дэд бүтцээ бүрэн шийдвэрлэсэн буюу 130 м-ийн гүнийн худагтай цахилгаанаар хаадаг бохирын септиктэй энэхүү house-ыг та сонирхож байвал утсаар холбогдоод мэдээлэл аваарай. Төлбөрийн уян хатан нөхцөл буюу бартерын нөхцөлийг танд санал болгож байна.